Ой, Ялуна. Чи өөрөө ээж хаанаас төрснийг мэдхүү? Мэднэ, ээжийн гитснээс төрсөн. Үгүй чи бовноос төрсөн шүү. Хөө ээжийн гитснээс төрсөн. Чи бовноос төрсөн шүү дээ. Үгүй ээ, ээжийн гитснээс төрсөн. Бовноос төрсөн. Үгүй ээжийн гитснээс төрсөн. Амьдардаг газрынхаа дөрвөн талын байшин барилгыг нэрлэж бич гэсэн байна. За тэгхийн бол чи бид хоёрын гэрийн баруун талд усын ихтлгүүр байгаа. Зүүн талд цэцэг төв байгаа. Урд талд цирк байгаа. Тэгхийн бол хойд талд юу байгаа вэ? Юу үжичихэж байгаа? Намын тавир гэсэн. Намын тавир гэсэн үү? Намын тавир гэсэн юм уу? Юу гэсэн юм бэ? Энэгийн чуйлан энэ хувааж идээр гэсэн би хуваачих уу? Гүй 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 чи. Их чин чамаас арай ухаантайгаар их чин хуваая. Гүй. Мэс үлс. Ой, мэдгүй. Мэдэр чи. Ой, чирэштэй. Ээж нь найз надад ийм гоё мөнгө өгсөн. Чам байгаа мөнгө байхгүй дээ, байхгүй дээ. Чи анад наатаа өгчих юм бол анин чамд ингээд тоглоулъя. Гүү. Тэгвэл нэг карта. Надад бүр 3-3 мөнгө байгаа. Чамд ганцхан л мөнгө өгдөө юм шүү дээ. Чи наатахаар юу аавны гэж бодож байна? Ганцхан л юм аав. Энүүгээр бүр 3-3 хүссэн юм аавн гэж боддоо. Ясан чи солимор аа мө. За яах вэ? Чамаг миний дүү болохоор би солихоо өстөө. Ташлаана. Намэг мэг бор гэдэг юм. Намэг мэг бор гэдэг. Юусан байна? Юусан байна? Битийн үн дуурайгаад бай. Битийн үн дуурайгаад бай. Ээж! Ой, хүүхдээ гавал үсээд байгаа юм. Юу бичээд байгаа? Номын сан байгаагаа. Ямар юм аа? Номын сан. Хуцаад. А, номын чи? Ой, агаа вэ? Номын сан байгаа. Номын сан байгаа. Hobbyzone дэлгүүрийн 10 жилийн ой төгөөж буутай холбоотойгоор бүх барааnda 10-70% flash sale зарлжээ. Зөвхөн 9-р сарын 23-ны бим гарагт 11-20 цагийн хооронд ганцхан өдөр үргэлжилнэ. Салбар 1 фонтамын баруун талд. Салбар 2 марслын гүүрнээс баруун тийш 200 м. River Tower-ийн 1 дахь орт. Hobbyzone.